Монголын төр, Монголын ард түмний өмнө хүлээсэн үүргээ биелүүлж байгаа. Үндсэн хуулиар ард иргэдийнхээ амьд явах эрхийг хамгаална гэж заасан. Уг нь бол олон улсад амьдрах эрх л дээ. Тэгээ энэ эрхийг хамгаалахад ямар ч байсан энэ өвөл осохгүй, даарахгүй байх боломжийг Монгол төр бий болгож байгаа. Үүний төлөө эрчим хүчний яамны салбарын ажилтнууд, инженер техникийн ажилтнууд баярлаа гэдгийг илэрхийлье. Яагаад гэвэл өөртөө хуграагүй ноёны нуруу гэдэг шиг эдний ямар их хөдөлмөрөөр зүтгэж яваа гэдэг нь ил гэрэлд гарч ирсэн. Өнгөрсөн 30 жил хамгийн их тендер, хамгийн их одоо тендерүүд энэ эрчим хүчний салбарт явагдсан, улс төрийн эдийн засгийн бүлэглэлүүд эндээс хамгийн их идэж ууж ирсэн. Хар танаар 100 мегаватар одоо бидний хит ачаал дутагдж байгаа. Эдэн инженер техникийн ажилтнуудын нуруун дээр л өөртөө хуграагийн нурны нуруу гэдэг дээр явж байгаа гэдэг нь ил боллоо, гэрэлд ил тод боллоо. Хоёрдугаарт иргэдэг энэ дээр шунхаа байн тог их хэрглэж яанал гэж яриад байна. Үгүй үгүй. Иргэд тогны мөнгөс төлөх тэнхлэггүй даарч байсан байна л гэсэн үг. Иргэд ажилгүй орлогогүй байна гэсэн санаа. Тэгэхээр энэ дээр миний асуулт хоёр асуулт байна. Өнгөрсөн жил гэртээ өвлччүүд энэ жил ингээд байшандаа өвлчүүд өвлч хүмүүсд бол өнгөрсөн жилийнхэн тарифаар одоо өнгөрсөн жилийнхэн жишгээр та нараас авнаа гэд гэртээ өвлцсөн хүмүүс хохироод байна гэдэг ийм асуудал гарч байна. Энэ асуудлыг яаж шийдэж байгаа вэ? Энэ манай Эрдэнтеэс хэд хэдэн хүмүүс над руу ярьсан асуулт. Хоёрдугаар асуулт том худалдааны төвүүд одоо би Улаанбаатар ихтлгүүр байна. 30,000 өрх айлын ам амьдралыг авч яваа уусууд. Тэдний одоо энэ тогны төлбөрөөс нь хөнгөлөх асуудал яг хэдэн сарын хэднээс эхэлж үйлчилж байгаа вэ? А тэдний энэ томоохон худалдааны газрууд бас манай энэ тойрог Эрдэнтед янз бүрийн газраас залгаж байна. Хүн сурталгүйгээр шуурхаа шийдэгдэж байгаа тохиолдол бий юу? Бас л жоохон очор дугаар бэхжээл байна гэж ярьж байна. Энэ дээр та нар нэг маш дэлгэрэнгүй тайлбар хийж өгөөч гэсэн санаа хэлж байна. А 3 дугаарт надад хэрвээ хугацаа байгаа бол 3 дугаарт ер нь бол ингээд ГОК цахилгаан станцууд нийгмийн хариуцлагаа үүрч байгаа. Үнэхээр энэ хүнд нөхцөл байдалд ард түмний төлөө нийгмийн хариуцлага гэдэг юм а үүрээд явж байгаа. Оюу толгой болон бусад томоохон аж ахуйн нэгжүүд энэ нийгмийн хариуцлага үүрэхтэй хариуцлагатай. Энэ талаар нь засгийн газраас тусгай фонд, тусгай төр сан, тусгай төр зохицуултуудыг хийхгүй бол ингээд нэг хідэн өөрсдөө ингээд зүтгээд байдаг. Бусдууд нь чимээгүй хүн шиг алтаа зэсээ асар өндөр үнээр голгуулад гаргаад байдаг. Энэ байдлыг таслан зогсоох тал дээр улсын их хурлын гишүүд болон бид одоо хууль санаачилж гарах ёстой гэдэг саналаа би бас энд асуултын хажуугаар хэлчихье. За ингээи хоёр асуултандаа би хариулт авъя. За 80 дугаар микрофон 50 мксад. Тогтоолын хэрэгжилтийг хангах журамд журмын 4-р зүйлд хэрэглэгчийн эрх үүргийг заасан байгаа. 8 залтаа. 4-8-д хэрэглэгчийн хэрэглээг тодорхойлохдоо шинэ хэрэглэгчийн хэрэглээг тодорхойлохдоо хэрэглэгчийн гүйцэтгэлийг үндэслэн ижил төстэй хэрэглэгчийн дундаж хэрэглээгээр хэрэглээний хэмжээнд төрөөс тавцуулна гэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо гэр хор гэртээ амьдардаг байжгаад байшинтаа орсон болоод энийг шинэ хэрэглэгч гэж үзэж хэрэглээний дунджийг гүйцэтгэлээр нь гарганаа. Ижил төстэй хэрэглэгчтэй гэхдээ дээд хязгаарыг нь дүүцүүлэн тогтооно. Тийм учраас та тэр тайлбарыг танд асуулт тавьсан сонгогч нартай хүргээрээ. За За томоохон худалдааны төвөд засгийн газрын тогтоол зуусгасан хөнгөлтөнд эс хамрагдах хэрэглэгчийн чагсаалтанд байхгүй. Тийм учраас 12 сарын 1-ээс ирэх оны 7 сарын 1 хүртэл 7 сарын хугацаанд цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрөө төрөөс даалгуулах боломжтой. За хувийн гормоор үйл ажиллагаа нь явагдаж байгаа цар тахлын өндрөлттэй үед. За экспортын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За ихээхэн хэмжээний одоо цахилгаан эрчим хүчний хэрэглээ дулааны хэрэглээг бий болох 9 чиглэлийн хэрэглэгчдийг энэ өнгөлтөнд хамрав. Энэ төлбөрөөс төрөөс даалгах аж ахуйн нэгжийн цагсаалтнаас одоо оруулаагүй байгаа. За амар сайхан гишүүн тодруулна гэсэн үү? За амар сайхан гишүүн тодруулна.